Бор даагч манай одоо биш л байна да. 109 рүү залгаж хэлээ да. Алдсан олдсон малын бүртгэл мэдээллийн лавлах 109. Хинтээ аймгийн Цэнхэр мандал сумын нугаар багаас 2016 оны 9 сарын ихээр цагаан усан бундан тамгатай том хээргүй тамгагүй хээр дагтаа алдсан тул Баттай сураг гаргаж олж өгсөн хүн өндөр шагналтай 99.11 38 10. Төв аймгийн Сэргэлэн сумын бөө цагаанаас 2016 оны 6 сарын 15-ны үеэр Жойнтон тамгатай 2 чиг цуулбар эмтэй зурус зээрд халдсангүй зөв гуйндаа шин дарсан нар сар тамгатай хээр дааг алдсан тул олж өгсөн хүн шагналтай 99 79 тэгтэг 29. Хөвсгөл аймгийн Аршаант сумын 1-р багаас 2016 оны 5 сарын 9-нд зөв гуйндаа босоо саран тамгатай буруу чиг цуулбар эмтэй зөв чих урдаасаа хөндөл эмтэй хээр алагмар ижил тамгатай хонгор алаг үрэ алдсан тул олж өгсөн хүн шагналтай 98 80 56 10. Төв аймгийн Лүн сумын цагаан уул багаас 2016 оны 5 сарын ихээр Кирилл энэ үсгэн тамгатай ухаа соёолон байц ижил тамгатай зээр талцсан эр даг алдсан тул олж өгсөн хүн шагналтай 99 82 18 тэг 7. Төв аймгийн Лүн сумаас 2015 оны 2 сарын сүүлээр Кирилл энэ үсгэн тамгатай эрлээд сартай хонгор үрээ ижил тамгатай хүрэн үрээ хонгор байдас алдсан мөн 2015 оны 5 сарын ихээр ижил тамгатай хээр байдас алдсан тул олж өгсөн хүн шагналтай 89 28 96 96. Дундгов аймгийн Адаацэг сумаас 2016 оны 7 сарын 9-нд 5 хошуу тамгатай хүрэн морь алдсан тул олж өгсөн хүн шагналтай 98 61 тэг 7 72. Хөвсгөл аймгийн Аршаант сумаас 2016 оны 8 сарын 10-ны үеэр тамгагүй хөхөл солиготой зөв буруу хаандаа бидэртээ эр хонгор дааг алдсан тул олж өгсөн хүн шагналтай 98 80 33 тэг 5. Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумаас 2016 оны 2 сарын 8-нд зөв ташаандаа хас тамгатай 4 хонгор үрээ ижил тамгатай хээр үрээ зөв гуйндаа зуузаа тамгатай сартай хүрэн үрээ алдсан тул олж өгсөн хүн өндөр шагналтай 99 89 95 18. Төв аймгийн Батсүмбэр сумаас 2016 оны 6 сарын 27-ны үеэр цагаан усан нар саран тамгатай хонгор алаг дааг 61 гармаас 2016 оны 7 сарын 1-нд хайчин тамгатай хар соёолон морин үрээ алдсан тул олж өгсөн хүн шагналтай 99 19 20 71. Төв аймгийн Баян сум баг хангаан заагаас 2016 оны 6 сарын 10-ны үеэр ширээтэй хас тамгатай хавчих халиун азраг зөв гуйндаа ижил тамгатай доор нь ширээтэй агт олмон тамгатай сумлад зассан дэлтэй хээр бурал хязгаарлан үрээ алдсан тул олж өгсөн хүн шагналтай 99 90 тэг 7 68. Төв аймгийн Баян чандман сумын хонгорын полиос 2016 оны 10 сарын 20-ны үеэр цагаан усан нар саран тамгатай эрлийн цул азрахтай 14 тонны адуу алдсан. Дотроо дэгээ тамгатай хонгоргүй чандман тамгатай хул унахтай цагаан усан нар саран тамгатай цагаан боргүй ижил тамгатай хонгоргүй бор халдсангүй саарл байдас алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүн шагналтай 99 19 20 71. Сүхбаатар аймгийн Төвшин ширээ сумын Дэлгэр хаан багаас 2016 оны 7 сарын дундуур 100 гуйндаа хүрээтэй загсан тамгатай хүрэн азрахтай 4 тонны адуу алдсан. Дотроо ижил тамгатай хүрэнгүй эм тамгагүй гадсан сартай зээр дээр дааг хүрэн бодон үрээ алдсан тул олж өгсөн хүн шагналтай 98 33 тэг 1 99. Сүхбаатар аймгийн Төвшин ширээ сумын олон нуураас 2016 оны 6 сарын сүүлээр эвэртэй чандман тамгатай хээр хязгаарлан үрээ алдсан тул олж өгсөн хүн шагналтай 83 тэг тэг 11 45. Булган аймгийн Богд сумын бөөрөлжүүтийн гол хан жаргалант багаас 2016 оны 8 сард гал тамгатай сартай хээр морь алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүнд 500 мянган төгрөгийн шагналтай 99 тэг 5 54 47. Төв аймгийн Баян унжуул сумын Хайрхан булгаас 2016 оны 9 сарын дундуур зөв хаандаа задгаа чандман тамгатай халиу үрээ зөв гуйндаа өнгөтэй чандан тамгатай ногттой хүрэн халзан үрээ саран дэвсгэртэй зуузаа тамгатай дээрт халзан морь амаадаа харсан сүнтэй саран тамгатай ахар дэлтэй зээр дүрээ цагаан усан арга бэлэг тамгатай хүрэн дагаа алдсан тул олж өгсөн хүн шагналтай 88 тэг 6 68 86. Партизанаас 2016 оны 8 сарын 3-наас 4-нд шилжих шөн дан саран дэвсгэртэй амаадаа харсан дан саран тамгатай сартай улаан хермер хөвчтэй нум суман тамгатай хонгор халаг хязгаарлан үрээ алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүнд 10 сая төгрөгийн шагналтай 99 19 85 83. Төв аймгийн Сэргэлэн сумын Иргэн уснаас 2016 оны 10 сарын дундуур сартай буган халтар азрахтай 19 тонны адуу алдсан. Дотроо ширээтэй чондан тамгатай сартай хонгоргүй ижил тамгатай хул охин унахтай цавдир байдас цавдиргүй цагаан усан галтай дөш тамгатай цавдир унахтай ижил тамгатай хонгор халзан дааг шар халтар дааг хээр дааг бууралгүй халтар унахтай тамгагүй хонгор алаггүй цагаан усан эм үсгэн тамгатай боргүй ижил тамгатай бор унахтай хулгүй хээр унахтай хос туурай тамгатай зээрдгүй ижил тамгатай хар унахтай алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүн шагналтай 99 87 32 62. Сүхбаатар аймгийн Түмэн цогц сумаас 2016 оны 7 сарын дундуур төвд маа үсгэн тамгатай шарга хязгаарлан үрээ загсан тамгатай цавдир шүдлэн үрээ нум суман тамгатай хүрэн эр дааг цагаан усан давхар саран дэвсгэртэй чандман тамгатай халтар эр дааг алдсан тул олж өгсөн хүн шагналтай 88 10 тэг тэг 98. Төв аймгийн Баян чандман сумын сүүл цагааны араас 2016 2016 оны 9 сарын 27-ны үеэр Зөө гуянда дүлтэй нар саран тамгатай бүдэг цэгэн дэлтэй хүрэн халзан соёолон үрээ. Зөв буруу гуянда хүрээтэй нүдтэй загсан тамгатай бүдэг сартай хар хязаалан үрээ алдсан тул олж өгсөн хүн шагналтай. 94 72 43 49. Төв аймгийн Баян цогт сумын Агтын амнаас 2016 оны 6 сарын 25-ны шөнө Зөө гуянда цагаан усан ширээтэй дүл тамгатай хүрэн морь, Зөө гуянда босоо давхар саран тамгатай халтар морь алдсан тул олж өгсөн хүн шагналтай. 99 9 3 62. Эмээлтээс 2016 оны 10 сарын 27-ны үеэр ил хээ өсгөн тамгатай доглон хүрэн азрахтай 3 тооны адуу алдсан. Дотроо цагаан усан ширээтэй цэцэг тамгатай хадган хүзүүвчтэй шар халтар байдас, ижил тамгатай хар халтар байдас алдсан тул олж өгсөн хүн шагналтай. 88 20 10 18. Төв аймгийн Баян сумаас 2016 оны 5 сарын 20-нд хүндэлтэй хэвтэй зузаа тамгатай цагаан усан Монгол бичгэн Б өсгөн тамгатай зээр талцсангүй алдсан тул олж өгсөн хүн шагналтай. 99 77 88 62. Өвөр хангай аймгийн 30 ус сумаас 2016 оны 3 сард Чандман тамгатай улаан хэр хязаалан үрээ алдсан тул олж өгсөн хүн шагналтай. 88 71 31 91. Баян зүрх дүүрэг Гачуурт Баян зүрх хайрхан орчмоос 2016 оны 10 сарын 29-ний үеэр саран дэвсгэртэй Чандман тамгатай хонгор шүдлэн байдас алдсан тул олж өгсөн хүн шагналтай. 95 73 42 90. Бартизанаас 2016 оны 8 сарын 4-өөс 5-нд шилжих шөнө хаа гуянда нуман тамгатай хойд хөл бэлэвсэн бор соёолон азарган үрээ алдсан тул олж өгсөн хүн шагналтай. 96 тэгтэг тэг 6 62. Дорнод аймгийн Баян-Дун сумаас 2016 оны 10 сарын 6-нд түлхүүр тамгатай бор үрээ БО өсгөн тамгатай хүрэн морь алдсан тул олж өгсөн хүн шагналтай. 98 50 50 46. Төв аймгийн Архас сум Баг хангай дүүргийн заагаас 2016 оны 10 сарын 25-ны үеэр хүрээтэй хос зузаа тамгатай хонгор морь, ижил тамгатай халтар морь, хүрэн халзан морь, хүрэн морь, халиу морь, дан саран дэвсгэртэй зузаа тамгатай хөх бор үрээ, ширээтэй чондон тамгатай цавдар халзан үрээ алдсан тул олж өгсөн хүн шагналтай. 99 54 19 24. Баян-Улгийн аймгийн Цэнгэл сумаас 2016 оны 9 сарын 8-ны үеэр Зөө гуянда бичмэл ийм өсгөн тамгатай хүрэн азрахтай 38 тонны адуу алдсан. Дотроо ижил тамгатай 2 шарга морь, өсгий цагаан хээр морь, хар саарл морь, хонгор морь, хөрөнгүү хүрэн унахтай, хулгүй хүрэн унахтай, хээргүй хүрэн унахтай, хар хээргүй хээр унахтай, боргүй хээр унахтай, 4 хул даа, 2 хээр дааг, хул хээр 2 хязаалан морь, хул шүдлэн үрээ, 2 хул байдас, 2 хээр байдас, бор алаггүй Зөө гуянда хээ өсгөн тамгатай хүрэн халзан морь алдсан тул олж өгсөн хүн шагналтай. 99 24 20 76. Дүү аймгийн Баян цагаан сумаас 2016 оны 8 сар саран тамгатай бор алаг үрээ, Эрдэнэ тамгатай хээр дааг, хаа гуянда ширээтэй гал тамгатай зээрд халзан үрээ, давхар саран дэвсгэртэй гал тамгатай дэлтэй хээр үрээ, ижил тамгатай зурус халзан зээр дүрээ алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. 94 тэгтэг 24 69. Төв аймгийн Эрдэнэ сумын Баян давааны араас 2016 оны 10 сарын сүүлээр улаан буурал азрахтай 8 тонны адуу алдсан. Дотроо саран дэвсгэртэй тэ өсгөн тамгатай хар дэлтэй хулгүй хул унахтай, өндөр хээргүй шарга унахтай, хар дэлтэй хээр байдас, хөрөнгүү хонгор унахтай алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүнд өндөр шагналтай. 99 15 57 59. Төв аймгийн Алтан булаг сумын хар хужраас 2016 оны 7 сарын 27-нд саран дэвсгэртэй Монгол бичгийн Б өсгөн тамгатай хар голтой хул үрээ, Монгол бичгийн Ба өсгөн тамгатай сартай хүрэн дааг алдсан тул олж өгсөн хүн 500 мянган төгрөгийн шагналтай. 96 9 94 98. Булган аймгийн Орхон сумаас 2016 оны 10 сарын 16-ны үеэр зөв чих зулбар буруу чих урдаасаа хүндэл эмтэй хар ир хайнаг алдсан тул олж өгсөн хүн шагналтай. 99 44 47 30. Баян зүрх дүүрэг Гачууртын Улиастай Бурхан тушууны их амнаас 2016 оны 9 сарын 30-нд хүзүүвчтэй улаан халзан гунж, улаан халзан охин бэрүү, цагаан алаг охин бэрүү, шар алаг эр шүдлэн, зүүн цав цагаан цайвар шар алаг эр шүдлэн, хүрэн халзан эр гунж алдсан тул Баттай суураг хэлж олж өгсөн хүнд өндөр шагналтай. 88 82 19 76. Багнуур дүүргийн 2 дугаар хороо Хуцаагийн адгаас 2016 оны 10 сарын 21-ээс 22-нд шилжих шөнө 22 тонны өхөр алдсан. Дотроо солжир ивэртэй цагаан суваа үнэ, улаан суваа үнэ, буруу чих урдаасаа зөв чих араасаа ухам эмтэй 2 хар хүрэн шүдлэн эр өхөр, ижил эмтэй цав цагаан улаан шүдлэн эр өхөр, гэдэс цагаан хар халзан эр шүдлэн өхөр, улаан тарлан эр шүдлэн өхөр, сартай хар эр шүдлэн өхөр, хойд хөл шийр цагаан хар эр шүдлэн өхөр, улаан охин шүдлэн, хүрэн тарлан охин шүдлэн, улаан бурал эр шүдлэн, годон сүүлтэй хар алаг эр бэрүү, мухар улаан тарлан эр бэрүү, мухар ягаан тарлан эр бэрүү, улаан буурал эр бэрүү, улаан эр бэрүү, мухар хар охин бэрүү, хойд хоёр шийр цагаан хар охин бэрүү, хар халзан охин бэрүү, улаан охин бэрүү алдсан тул Баттай сураг хэлсэн хүнд өндөр шагналтай. Мэдээллийн нууцыг хадгална. 80 91 25 тэг 5. За нэг дөрвөн бараан төсөн адуу яваалаа. Манай энэ тэр адуу биш юм да. Нэг нэрээ зөгч явах та. 109 рүү хэлж нэгэнд нь боён бол идэв. Алдсан олдсон малын бүртгэл мэдээллийн лавлах 109.